За энэ залтыг бол би зарчмын бол дэмжиж байгаа. Засгийн газар ч гэсэн энэ оптик нүүрсний гэрээнүүдийг улсын нууцаас гарах чиглэлээр идэвх санаачлагтай ажиллаж байгаа юм байна гэж дэмжиж цаашааж байгаа. Энэ дээр нэг ийм өгүүлбэр байх юм. Төрийн өмчит болон төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдийн борлуулалт экспортын гэрээг татварын нэгдсэн системд бүртгүүлэх. Бүртгүүлээгүй тохиол бүтээгдэхүүнээ гаргахгүй байх гэж. Тэгэхээр одоо энэ Монголын улсын алт зэс нүүрсгэд одоо бүгд татварын дарга заяа болоос мэдгэдэх юм байна тийм. Хэнийг төрүүлж гаргах уу? Хэнийг дараалал дэвтэж урдуур нь оруулах уу гэдгийг бол одоо заяа бол гэдэг дарга мэддэг болох юм байна тийм үү? Түүнтэй хамаарал төхий сайд. Бид нар чинь нэг нүүрсний мафийг дарах гэж байгаа дахиад нэг нүүрсний мафийг гарах гэж мафта тэмцээгүй шүү дээ. Энэ систем нь өөрөө ямар систем байдгийг? Хүний оролцоо өвчин зүйл нь хэр байдгийг? Бид нар шүүхийн хэрэг хуваарлтыг бол цахимаар хийнэ гээд хүний хамааралгүй болгох гэж хонгодын системийг нурааж гин гэж ярьсан. Шалгалтыг цахимаар авдаг болгосон. Тэнд одоо IT 2 мэрэгжэлтэн Монгол улсын шүүгч тэн болохгүйг мэддэг байсан шүү дээ. Монгол улсын шүүгч хэн болохыг Монгол улсын ерөнхийлөгч нь ч мэддэг үү? IT-ийн 2 мэрэгжэлтэн мэддэг байсан шүү дээ. Шалгалтын янзлцдаг. Бид нарт энэ системээ хүний өвчин зүйл оролцооноос ангид болгоогүй тохиолдол доо. Энд бүртгүүлээгүй юм уу? Энэ дарааллыг энэ нэг IT нөхөр мэдэх болцоотой бол энэ бол маш том эрх мэдэлтэй хүн болох нь байна шүү дээ. Энийг одоо бас нэг анхаарч одоо бол вагон ачаалтан дээр бол одоо хэний вагоныг төрүүлж явуулах вэ? Хэний вагоныг хоошин татах уу гэдэг дээр чи хэдэн зуун сая төгрөгийн авилга байдаг гэж яригдаад байгаа шүү дээ. Одоо татварын байцаагч дээр энэ авилгыг шилжүүлэх гэж байгаа мэн гэж шилжүүлэх гэж байгаа бол энэ асуудал шүү. Бид нэг авилгыг нөгөө авилгач нар солих гэж хууль гаргадаггүй. Нэг мафийг нөгөө мафаар дарах гэж бас хууль гаргадаггүй. Аль алийн дарах гэж хууль гаргах хэвээр. А тийм учраас би энэ татварын системийн бол би буруутгаагүй шүү. Энэ шууд зөвхөн татварын байцаагч сэнд хэнийг төрүүлж гарах гарахгүйг мэддэг байжээж болох уугүй юу? Энэ хүний хүчин зүйлээс хэр ангид юм бэ гэдэг асуултыг яриад байгаа шүү. Тийм учраас энэ тогтоолын бас одоо хэлцүүлэг юмыг яхад энэ томьёолын зүгээр яамаар юм бэ? Тэгээ тэмүүлэн дараа бас нэг төсвийн байнгаар болоод төсвүүдээр ажилласан ажлын хэсгийн зүгээс бид нарын тогтоолын төслийн 2-ын 9-р заалтыг нэмээ гэдэг нэг асуулыг орж ирсэн. За энэ асуудал маань өөрөө юу юм бэ гэхээр гол үндсэн сүлжээ хамт бол сүүлийн үед төрөмчийн компаниудтай холбоотой, хяналттай холбоотой, ил тод байдалтай холбоотой гол үндсэн асуудал. Тэгэхээр бид нар цаашид ерөөсөө энэ төсвийнхаа нэгдмэл байдлыг хадгалахгүй бол төсвөөс гадуурхын санхүүжилтүүдийг хориглохгүй бол энэ уулуурхайн компаниудын энэ үйл ажиллагаа хөрөнгө оруулалт, олборлолт, энэ тээврийн холбоотой асуудлуудыг ч гэсэн ил тод хяналтанд оруулж байлгахгүй бол болохгүй болчиход. Тэгэхээр ерөөсөө энэ тохиолцоог хий гэдэг үндсэн дээр энэ асуудал орж байгаа. Тэгэхээр ерөөсөө гол үндсэн лог асуудал нь бол ашигт матныг олборлож явахтаа, босруулж явахтаа, тээврэлж явахтаа бүх шат дамжлагууд дээр хийгдэж байгаа тэр асуудлууд дээр бол бид нар үйл ажиллагаатай холбогдож байгаа бүх гэрээнүүдийг захимжуулалтанд ороо, захим төлбөрийн системд оруулъя. Ингээд үүнтэйгээ холбогдуулж энэ гэрээнүүд нь татврынхаа нэгдсэн системдээ ороод тэндээсээ татвараа төлдөг, бүртгэл нь оруулдаг, тоо хэмжээ тодорхой байдаг энэ асуудлыг л тавьж өгнө гэж байна. Тэгэхээр энэ болгон бол төдийлөн одоо юу гэдэг яг сайн тэр олборлож байгаа, босруулж байгаа, тээвэрлж байгаа ч гэх юм уу энэ шат дамжлаг болгон дээр бас төдийлөн ингэж чадахгүй байх гэдэг асуудал байна. Тэгэхээр ерөөсөө энийг бүртгэлтүүлж ийж цаашдаа бид нар энэ төрийн эмчийн уул уурхайн энэ томоохон компаниудын санхүү болоод энэ үйл ажиллагааны сахилга хяналтыг нь л сайжруулах гэсэн зүйл байгаа. Тэгэхээр энэ чиглэлийг засгийн газарт улсын их хурлаас тогтоолж өгч ийно гэсэн үг. Засгийн газраас энэ нүүрсний хулгайг цэцлэх гээд ордж байгаа. Үнээс орж ирж байгаа орлогыг бүрэн авдаг болох гэж ордж байгаа. Их хэмжээний нүүрс экспортод гардаг
түүнээс орж ирж байгаа мөнгө нь дутуу орж ирж байгаа. Тэгээ үнийг цэгцлэе гэж. Тэгээ цэгцлэх гол одоо арга нь бол хүний хүчин зүйлээс баг хамаарсан энэ гайл татврыг холбосон энэ татврын цахим системийг үйл ажиллагаанд бүртгэлийг оруулъя гэж үзэж байгаа. Тэгэд энэ ажил бол 19 оноос хойшоо бол хэрэгжээд явж байгаа. Импортоор орж ирж байгаа бараа бүгднийг бүртгэдэг. Тэгэ дараа нь борлуулахад тэр нь бүртгэгдээд явдаг. Ингээ хоорондоо ингээ уялдаа явцдаг ийм системээр оруулж ирж байгаа. Одоо үүн дээрээ экспортыг нэмж оруулж ирж байгаа. Экспортыг нэмээд оруулчих юм бол яг үгүй л уурхаан амнаас гарсан нүүрс хилээр гарах хүртлэх бүх шатанд хаан барьж чинь хиний аль гэрээгээр гэрээний нүүрс нь гарч ийнө үг гэдг нь ил тод мэддэг болоо явчих. Энийг хийхгүй л юм бол бид нар энэ нүүрсний улгаа гэдэгтээ бол тэнцэж чадахгүй. Тэгэхээр төсвийн банк ороос гарч ажиллаж байгаа энэ ажлын хэсэг, тэмүүлэн дарахтаа энэ ажлын хэсэг банкны ороо бол энэ дээр чухал ач холбогдол өгч байгаа. Засгийн газар уул уурхаагаас орж ирж байгаа орлогоо бол өрөн гүйцэд авдаг болох ёстой гэдэг ийм зүйлийн дагуу энэ ажлууд бас хийгдэж тэнд өчнөө өндөр дүнтэй хийгдсэн оптик гэрээнүүд үнтэй холбоотой хууль бус за нүүрсний хулгаанууд очоод хууль хяналтын байгууллагууд дээр очоод дарагддаг, хуульчид дарагддаг, гар хөлн болдог, энэ бүх зүйлийг ил болгоё л гэж оролдож явж байгаа. Хэсэг хуульчдын бүлэг мап болцсон бий болцсон байгаа шүү дээ. Их хурлаас үүнийг шалгаж байгаа ажлын хэсэг бас байгаа. 5 сард өнөө 6 сард бий болцсон. Энэ ажлууд их хурл дээр утгахгүй сонсголт нь орж ирнэ. Хаана хин юун дээр юу болоод байгаа гин. Хиний ямар ангийн хүүхдүүд нь бас яваад байгаа бүгд л орж ирэх байх. Тийм учраас энэ тогтоол гарах учиртай шүү. Гарах учиртай. Ингижээж бид нар энэ нүүрс дээр тойрсон асуудлууд дээр бид нар цэг тавьж энийг ил тод болох учиртай юм байна. Зөндөөл олон юм ил болж байгаа. Зүгээр энүүхэндээ хэлэхэд хөгжлийн банкны асуудал бол 8 дахь жилдээ 7 жил явж байгаа. Цаашдаа үргэлжлээд энэ 6-7 жил энэ нүүрсний асуудал яригдэн шүү. 2-3 парламент дамжигдаж энэ асуудлууд яригдана. Тэм учраас бид нар энийг одоо цэгцэлж гомд нь орох ёстой. Ил далд янз бүрийн эсэргүүцэл гой нэрээр гой нүрээр энд цаад болох гэсэн аливаа орлогыг их хурл маань харин таслан зогсоох учиртай. Энд дээр дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа их хурлын гишүүдд бол нэн талархалтай байгаа. Дэмжиж байгаа их хурл. Ингижээж бид нар үний ард талд гарнаа гэдэгт бол огтхон эргэлзээгүй. Тэгэхээр энэ асуудлуудыг төсөвтэй холбогдуулаад эн гэрээний талаар хийгдсэн асуудлуудыг их хурл дээр төсвийн байнгын гол дээр ил тод ярих гэж байгаа энэ сандыг мань их хурлын гишүүд мань дэмжиж өгөөрэй.